Таны амжилтыг дараагийн шатанд хүргэх боломж. Багш дасгалжуулагч тамирчид, багийн менежерүүд спортын салбарын бүхий л мэргэжилтнүүдийн амжилтыг ахиулах үзэсгэлэн сургалт, судалгаа хийх 7 шөнө 8 өдрийн багц аялалд таныг урьж байна. Та манай аялалд хамрагдсанаар бүгд найрамдах Хятад ард улсын Шамбин хотод болох Азийн хамгийн том спортын үзэсгэлэн China Sport Show 2026-д оролцож 1600 гаруй компани, 120 мянга гаруй зочид, спортын томоохон үйлдвэрлэгчидтэй шууд холбоо тогтоож, бизнесийн хүрээг нь тэлэн хамтын ажиллагаагаа өргөжүүлэх боломжтой. Мөн далайн түвшнээс дээш 1900 метрийн өндөрт байрлах Күммин хотын үзэсгэлэнт газруудаар аялаж, бүгд найрамдах Хятад ард улсын үндэсний шигшээ багууд болон дэлхийн 10 гаруй орны шигшээ багийн тамирчдын бэлтгэлээ хийдэг Олимпийн бэлтгэлийн бааз, нөхөн сэргээх болон судалгаа шинжилгээний төвтэй танилцаж, туршлага судлах ховорхон боломжийг бүү алдаарай. Мөн аяллын хугацаанд дасгалжуулагч нар туршлага солилцохоос гадна сэтэлжүүлэх ярилцлага, амжилтын үндэс сургалтанд хамрагдана. Аяллын бүртгэлийг 2026 оны 5 дугаар сарын 5 хүртэл бүртгэж байна. Аялалд бүртгүүлэх, дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 95 90 89 98 77 20 89 98 дугаараар холбогдоорой.